It's hard to breathe, but that's alright. Hush. Hey, зөөцөн залуусаа тулгаа бин тулгаа байна. За энэ удаагийнхаа Sneak Peek суулгынхаа дугаараар Sabrina 2-ын review хүргэхээр шийдлээ. За ингээд бичлэгээ эхлүүлцгээе. За хамгийн эхлээд мэдээж Hobbs Cake сайтынхаа review хүргэцгээе. За зуралт нь 9 оноо. Зуралт нь асуудалгүй топ тир. Баг зэрэг тоостхот нь арчих шаардлагатай. За улсны хэн сайн. Sabrina 1-ээс зуралт нь арай илүү сайжирсан юм шиг мэдрэгдэв. Зөөлөвч 8.1 оноо авчи. Зөөлөвчийн систем нь Cashlan 3 болон урдаа Zoom Air-тэй пластик шанктай юм байна. За Cashlan 3-ын цохилтын хамгаалт сайн, үсгийн хэсэгт ялангуяа зөөлөн мэдрэгддэг. Баг зэрэг bouncy, court feel сайн боيو. Зөөлөвч нь баг зэрэг нэмгэн мэдрэгддэг. Эвтэйхэн гэсэн байна. За материал 8 оноо авсан. За материал нь тийм ч онцгой гойд биш. Нэгсэн mesh материалтай. Гэхдээ хөнгөн агааны солилцоо сайн, эвтэйхэн. За break time буюу ерөнхийдөө баг хуцаа шаардаж хөлн төвшнээ. За дэмжигч нь 8.5 оноо авчи. За дэмжигчэнд асуудал гээд байх зүйл байхгүй. Үсгийн хэсэгэнд ажгүй. Үдээсний систем нь сайн. Lockdown сайн ээж өгдөг. За fly rail буюу дотор нь байгаа энэ утас нь lockdown-ыг илүү сайн болгож өгсөн. За мушг хөдөлгөөнд бол дэмжигч бол тийм сайн биш. За fit 8.3. За өмсгөл бол true size. Size нь ч гэсэн true size. Гэхдээ нэг size дээшээ авахыг зарим ревювч зөвлөсөн байна. За outdoor нь 22%. За давуутлууд нь хэм бол зуралт, хөнгөн эвтэйхэн байдал. Сул тал нь материалны чанар мөн бат бөх байдал нь жоохон сул тал болсон бололтой. Sabrina 2 нь 2024 оны 7 сар 130 долларын төгрөгийн худалдаанд гарсан. А Sabrina 1 дээр би бол ярих юм их байсан ч тухайн үедээ тэгээд ярьч чадаагүй. Ерөнхийдөө үе өнгөрцөн гэхэд болно ярих юм л нэх байсан. Sabrina 1-ийг Nike ерөнхийдөө нэлээд түлхэж өгсөн санагддаг. Яагаад вэ гэхээр Nike-ийн хамгийн анхны эмэгтэй тамирчны Unisex буюу эрэгтэй эмэгтэй хүү саргалцахгүй collection буюу пүүз гэлтгүй бүр collection гаргасан тохиолдол нь энэ Sabrina дээр байсан. За мөн NBA-ийн Nike дээр грэтэй эрэгтэй тамирчид буюу одоо NBA-ийн тамирчид энэ хүү Sabrina 1-ийг өмсөж нэлээд олон түрхсэн. Өмнө нь WNBA-ийн тоглогчд буюу өөр эмэгтэй тамирчид гарахад одоо эрэгтэй тамирч нилээх өмсдгүү байсан тохиолдлууд нилээх байдаг. Мэдээж үүн дээр нэмэгдээ Sabrina ч өөрөө олонний анхааралд байсан их нөлөөлсөн. Sabrina нэгч яг одоогийн Sneaker-ийн хим магтай хөрсөн пүүз гарсан болохоор тодорхой амжилтанд хүрсэн гэхэд болно. Тийм ч болохоор Sabrina 2-ын хүлээлт бол нилээх байсан. Sabrina 2-ын зургийг гээд утгатал Kobe Taft-тай төстэй юм байна гэсэн. Яриа бол нилэн гарсан. Нэгөөсөө нилэн ш төстэй байсан. За зөөлөвчийн системийг харсан ч нилэн айдлах байсан. Хоон фүтэн зөөлөвчдөр урдаа эйр зөөлөвчтэй гэх мэтлээ. Sabrina 2-ын загварыг Sabrina 1-ийн загварыг зохион бүтээсэн. Benjamin Netencom гэх загвар зохион бүтээж ийсэн. За сүүлийн үеийн баг Nike-ийн бүх сагсан өмгийн пүүзүүдийн загварыг гаргаж байна. За сүүл J2-ын загварыг бас гаргасан. За J2 бол бас яг нэг Kobe Taft шиг адилхан бас харсан баг. Ерөнхийдөө J2 бол нэлийн дажгүй болсон гэж ярьж байгаа харагдчихлээ шүү. За ерөнхийдөө Sabrina 2-ын загварыг арах юм бол Asus-ийг ерөнхийдөө нэлийн их оруулж өгсөн. За хэлэн дээр нь одоо Sabrina-гийн Asus-ыг хажуугийн үдээсээ эсгэх нь бас эс хэлбэр гэж байгаа юм. За Nike Isuzu-ыг тойруулаад бас жижиг эснүүд, гадны улны хүрээгийн тойруулаад бас жижиг эснүүд. За мөн улан дээр Nike үсгийг хилтгсэн зүйл байгаа. Ардлын үсгийн хэсэгт Nike үсгийг байрлуулж өгсөн. Sabrina 1 дээр хажуу хэсэгт anyone everywhere буюу хинч хаач гэсэн утгатай үг байсан бол Sabrina 2 дээр үсгийг дээд хэсгээс харах юм бол anyone everywhere гэсэн үг нь харагдах болно. За зөөлөвчийн хувьд бол Cashlan 3-ыг ашигласан Nike-ийн сагсан үгийн пүүзэнд хамгийн анхудаа ашигласан тохиолдол болсон. За Jordan дээр бол өмнө ашигласан байсан Cashlan 3-ыг. За өмнөх Sabrina 1 дээр бол Shank-ийн асуудал нэлээх яригдчихсэн хитрхийн уяатан гэх юм уу. За энэ удаагийн Sabrina 2-ыг харахад ч гэсэн Shank нь бол тийм сайн биш харагдчихээн. Гэхдээ үүнийг бас нөгөө талаар харах юм бол энэ бол яг эмгтэй тамирчны нэрийн пүүз учраас ялангуяа эмгтэй тамирч зориулж одоо яриа илүү нугарахт нь илүү зөөлөн хөлтнээр илүү эвтэйхэн болооч гисэн болоо гэж би хувьдаа бодож байна. За материалын хувьд бол ерөнхийд хамгийн сул тал нь болоод байгаа. Ерөнхийдөө жоохон илүү хөнгөн байх тал руугаа илүү агаар нэвтрүүлэлт тал руугаа зориулсан болохоор материал мэдээч юм жоохон нэмгэн миш байх нь аргагүй юм. Sabrina 1-ийн материал ярих бол ерөнхийдөө цэвэр заалан буюу дотор индор пүүз болох нь ерөнхийдөө харагдаж байгаа. Улсны хээ зөөлөвч өвч гисэн. Sabrina-гийн цуврал дээр бас нэг яригддаг нэг суултал нэх юм бол жоохон
хурдан илэгддэг гэх үү. Сабрина нэг ч гэсэн жоохон уулын хурдан илэгддэг, материал нь ч гэсэн жоохон сул байсан гэх мэтчлэн. Энэ талуудыг хараад үзэх юм бол бас эмэгтэй тамирчны сигнэчэр гэдэг утгаараа илүү хөнгөн, илүү зөөлөн, тэр талдаа илүү анхаарсан юм болов гэж би өвдөж бодож байна. За, өнөөдрийн бэлтгэсэн мэдээллийн хүрээ тусч байна. Бичлэг таалагдсан бас subscribe, like, share дээр нь тэгж хүсье. Баяртай. Thank you.